Play Store-оос P гэж бичээд search дээр нь P гэж үчээд хайн. За тэгэнгүүт P гээд application гараад ирнэ. Install хийгээд татчихна. Би татсан байгаа учраас open хий. За Facebook-ээр орж болно. Утасны дугаараар орж болно. Гэхдээ ерөнхийдөө иймэрхүү зүйлсүүд дээр Facebook-ийн холбох биш. Утасныхаа дугаараар орсон дээр идэх шүү. Эсвэл mail хаягаараа. За 976 Mongolia. За одоо болохоор имэйлээ бич гэж байна. Тэгээд имэйлээ бичээд имэйлээ баталгаажуулах юм байна. За тэгээд next дарангууд password хийн. Тэгээд хоёр password-та бичээ. За тэгээд submit дарлаа. За ингээд оронгууд одоо set up your account гэд өөрийнхөө аккаунтыг одоо яг нэнэ гэсэн үг хань. За first name, last name бичээд username бичээд submit дарна. За энэ invitation code гэдэг дээр миний одоо өгж байгаа invitation code-ыг бичээд submit дараарай за. За ингээд ороод ирж байгаа. Тэгээд get started. За окей. Одоо ингээд энэ сум заагаад байгаа руу 4 болгон 24 цагт нэг удаа ороод дараад нэг PT болно гэсэн үг хань. Одоо юу гэж keep on mining 24 цагийн хугацаанд долбоорлон notification харж байгаарэ гэж. За тэгээд notification ирэхийг зөвшөөрлөө. Start tour хийхийг гэж байна. За chat хийж болно. Энэ дээр дараад P-г албарлана. За role гэж байна. За role-уудыг эндээс хараад ингээд уншиж танилцаж болох нэ. За окей. Одоо ингээд миний invitation code-оор орчингууд шууд нэг P ингээд өгчөж байгаа. За тэгээд амжилт хүсье. 24 цагт нэг удаа P-г албарлаад байгаарай. 365 өдрийн хугацаанд 365 PT болно гэсэн үг хан байна шүү. За тэгээд энэ рүү ороод profile гэдэг рүү ороод email address болон утасны дугаараа verify хийгээрэй. Дараа нь эвдэрж ороход юм уу эсвэл P-гээ наашин цааш нь хөдлөхөд хэрэг болно шүү. За бас тэгээд дахиад энэ рүү орж агаад mainnet гэд энэ рүү ороод mainnet checklist гэд байгаа ишээ ороод за тэгэнгүүт чинь нийтдээ 9 алхам байна. 9 алхамууд руу орж аваад энд бол бүгдийг ингээд complete гэд хийгээд явна. Not confirmed гэд wallet address энтрээ бүртгүүлнэ. За эхнээс нь ахуулаад явна. За тэнгууд энэ эхний алхам руу оронгууд sign into P browser гэд дарна. За тэгэнгүүт эндээс P browser гэд бас Play Store-оос install хийн. Apple-тэй хүмүүс бол App Store-оос нэг install хийчих. За install хийж дуусаад ороод за яг notification ирэхийг зөвшөөрч байна гэж би сонгочлаа. За continue to P wallet. За шинээр wallet үүсгөө гэж байна. За тэг яаж. За ингээд 24 оронтой юм код өгдгийн энэ чи. Би энэ өөрхийгөө нууцлаа. Энэ нь бол нууц учраас. За тэгээд энийг copy хийж авна. За бас screenshot хийж аваарай. За тэгээд утсан дээр чинь note enter байдсан бол note-н дээр бичиж аваад тэмдэглэлийн дэвтэр дээр тэмдэглэж бичдэг бол тэрийг тэмдэглэж бичиж аваарай. За тэгээд утсан дээр царай таниулах юм уу эсвэл хурууныхын уншуулдаг бол user fingerprint гэд дараа таниулж болно. За тэгээ орлоо. За тэгэнгүүт энд бас ингээд чиний blockchain identity чинь ороод ирнэ. Тэгэнгүүт тэрийг бас copy хийж аваад screenshot хийж аваад бүх хадгалах боломжтой ямар л газар байна тэр бүх газраа хадгалж аваарай. За continue. За test P гэж хийж байна. За яг ингээд wallet чинь үүсгэгдчихсэн байгаа учраас юу яана P наашин цааш нь хөдлөхгүй зүгээр ингээд орхиж болно. Хэрвээ олон P-тэй бол P наашин цааш нь хөдлөхөд тест хийж болох нэ энэ ч.
За тэгээд буцаад очингууд чинь P browser татагдсан completed, P wallet үүсгэсэн completed. За тэгээд гурав дахь нь болохоор confirmed wallet address-ээ confirm хийнэ гэж байна. За энэ рүү оръё. За нөгөө хадгалаарай гэсэн 24 үгээ ийшээ хийх нэ. За тэгээд confirm дарангууд чинь email руу чинь код очлоо. Email-ээ баталгаажуулаарай гэж байна. За тэгээд wallet чинь ингээд completed болчихно. За тэгэнгүүт тоноос нь commit гэж дараад за энэ бол ингээд бас адилхан completed болчихно. За secure за verify account-а verify хийх нэ. Баталгаажуулах гэхээр утасны дугаараар Facebook-ээр баталгаажуулах, утасны дугаараар баталгаажуул яг гингүүт USA, Австрали, Бельги, Израиль, United Kingdom гэд энэ улсуудын аль нэгийг сонгож жагаад start гэд хэрэг утас чинь нь штэ гадаад руу мессеж өгч болдог болвол эсвэл гадаадаас хандаж байгаа бол маш тохиромжтой. Минийх болохгүй болохоор тэгэд энийг орхит юм уу яат энэ хэсгийг ингээд мессеж явуулаад за тэгээ болж ивэл болцсон гэсэн үг. Болохгүй бол тэгэл орхихоос за болохгүй юм шиг байна. За минийх болцсон байна. Одоо штэ 6 дахь алхам токен хүлээж авах зөвшөөрлөө гэд энэ дэр нөгөө 24 оронтой 24 үгээ хийх нэ. За URL set гэд I understand. За эднийг боломжтой тах нэг тийм шаардлага байхгүй юу гэсэн. За тэгэнгүүт 6 маань болчихжээ. 7 submit your KYC application. KYC баталгаажуулах нэ. KYC гэдэг бол хувийн мэдээлэл баталгаажуулна гэсэн үг. Яг чи мөн үү биш үү гэдгийг баталгаажуулна гэсэн үг байна. За шууд браузер руу орчдсон юм байна. P browser руугаа. За энэн дээр ингээд орох нэ. Окей.